Сайн байцгаана уу хүүхдүүдээ. За хичээлээ сайн хийхээ хажуугаар эрүүл мэндэдээ бас анхаарах амартуу за гараа сайн угааж байгаа гэдэгт итгэлтэй байна. Өнөөдрийн хичээлээр бүгдээрээ координатын хавтгайдах вектор гэдэг сэдвийг судална. Координатын хавтгайдах вектор сэдвийг хүрээнд дараах суралцахын зорилтуудыг бид нар авч үзэж байгаа юм. Координатын хавтгайдах векторын координатыг тодорхойлох, тэмдэглэх. Мөн векторыг нэмэх, хасах, тоогоор үржих үйлдэлийг өмнө нь үзсэн байгаа. Тэрийг бас эргээ санаж бодлого бодож хэрэглэнэ. Векторын уртыг олох, векторыг суурь векторээр задлах гэдэг агуулга бол 10 дугаар ангид 9-р ангийн вектор дээр нэмж орж ирж байгаа. Дээр нь векторын үйлдэлийг координатоор илэрхийлэх. Зөвхөн векторын координатыг ашиглаад үйлдэлүүдийг хэрхэн хийх вэ гэдэг талаар авч үзэх байгаа. За тэгэхээр бидэнд өмнө бол хавтгайдах вектор бол бидний огт судлаагүй сэдв биш. Бид нэр 9-р ангида хавтгайдах векторын тодорхойлоод мөн векторыг юунд хэрэглэдэг тухай авч үзсэн байгаа. За чиглэлтийн хэрчмийг вектор гэж нэрлэдэг. Векторыг бол хурд, хурдтгал гэх мэт, хүч гэх мэт хэмжигдэхүүнийг одоо вектороор илэрхийлдэг. Та нар физикийн хичээлээрээ мөн судалж байгаа тийм ээ. За векторыг хоёр аргаар тэмдэглэдэг. Нэгдүгээрт нь болохоор AB гэдэг латин цагаан толгойн том үсгээр дээрээ векторын сумтай зураастай. А эхлэлтэй, B төгсгөлтэй вектор гэж хэлдэг. Мөн дараа нь болохоор латин цагаан толгойн жижиг үсгүүдээр А вектор, Б вектор, С вектор гэх мэтчлэн тэмдэглэдэг. Тэгэхээр вектор маань ерөнхийдөө юу илэрхийлдэг вэ гэхээр А цэг, Б цэгт хэрхэн шилжиж байна вэ гэдэг шилжилтийг илэрхийлдэг, тийм ээ? Энийг бид нэр үтсэн байгаа. За тэгэхээр энэ зургаас харъя. А, Б вектор өгөгдсөн байна. А эхлэлтэй, Б төгсгөлтэй векторыг бид нэр латин цагаан толгойн жижиг А үсгээр тэмдэглэсэн байна. А вектор маань А цэгээс координатын абсцисс тэнхлэгийн эерэг чиглэлд 2 нэгж, ординат тэнхлэгийн эерэг чиглэлд 3 нэгжээр шилжснээр А цэг маань Б цэгт очисон байна. Тэгэхээр А цэгийг Б цэгт OX ба OY тэнхлэгийн тус бүрийн дагуу шилжүүлж байгаа XY хостог маань векторын координат гэж нэрлэдэг. Векторын координатыг бид нэр матриц шиг баг нь хэлбэрээр X, Y гэж тэмдэглэж болдог. Мөн яах вэ? Мөр хэлбрээрч тэмдэглэж болдог. Хоёр анзаар тэмдэглэдэг байгаа. 9-р ангийн сурагчдаар бид нэр хэвчлэн баг нь хэлбрээр тэмдэглээд үзсэн. Одоо 10-р ангийн сурагчдын векторууд чинь мөр хэлбрээр тэмдэглэсэн байгаа. Ямар ч байдлаар тэмдэглэсэн ялгаагүй гэдгийг санаарай. За жишээлбэл бидний зураг дээр А цэг маань баруун тишээ 2 нэгжээр, дээшээ 3 нэгжээр шилжиж Б цэгт очисон буюу АБ векторын координат нь 2, 3 гэсэн координаттай байж гэн. За энэ бол бидний өмнөх хичээлэр векторыг хэрхэн тэмдэглэх вэ гэдэг талаар бас мэддэг зүйл байгаа. Өмнөх мэдлэгээс эргэн санаж байна, тийм ээ. За одоо векторын координатыг тодорхойлох жишээ бодлого авч үзье. За зурагт өгдсөн векторуудын координатыг олоорой гэж нэгдүгээр жишээ. За энд AB мөн BC, CA гэсэн 3 вектор зурагдсан байгааг анзаараарай. А эхлэлтэй, B вектор. За эхний векторын координатыг олъё. За тэгэхээр А цэгээс Б цэг рүү хэрхэн шилжсэн шилжилтийг хараарай хүүхдүүдээ. Тэгэхээр А цэгээс координатын абсцисс тэнхлэгийн эерэг чиглэлд 2 нэгжээр мөн ординат тэнхлэгийн дагуу 2 нэгжээр дээш 2 нэгжээр шилжиж Б цэгт хүрсэн байна. Ийм учраас А цэгээс Б рүү баруун тишээ 2 дээшээгийн 2 нэгжээр шилжсэн учраас АБ векторын координат маань 2 2 гэсэн координаттай гэж векторын координатыг тодорхойлно. За дараа нь Б цэгээс С цэг рүү баруун тишээ 2 нэгжээр эрэг чиглэлд тийм ээ. Доошоо 4 нэгжээр шилжсэн байгааг хараарай. Яг нүдэн тоолоод нэг нүдийг нэг нэгжээр тэмдэглэсэн байгааг хараарай. За тэгэхээр BC векторын координат маань 2 хасах 4 гэсэн координаттай болчихно. За одоо сүүлчийн вектор маань CA вектор. C эхлэлтэй A вектор тийм ээ. AC вектор гэж тодорхойлохгүй бид нэр вектор маань чиглэлтэй хэмжигдэхүүн учраас яг эхлэл цэгээсээ сум руугаа төгсгөл нь байгаа, цуман дээрээ төгсгөл нь байгаа гэсэн үг. Тэгэхээр цэгээс А руу шилжихдээ зүүн тишээ 4 нэгжээр, тэгээд дараа нь дээшээ 2 нэгжээр шилжсэн байна. Тэгэхээр CA векторын координат маань хасах 4, 2 гэсэн координат. За ингээд бид нэр координатыг автгах векторын координатыг хэрхэн тодорхойлох уу, хэрхэн тэмдэглэх үү гэдэг өмнөх мэдлэгээ сэргээгээд тэрэн дээрээ баттгаж бодлого бодлоо. За дараагийн бодлого маань AB вектор координат нь өгсөн байна. Баг нь хэлбэрт өчигдээд 3 хас 2 гэсэн координаттай.
AB векторын эхлэл цэг болох A цэгийн координат нь 2, 3 бол B цэгийн координатыг олж векторыг байгуулаа гэсэн бодлого байна. Сая болохоор векторын координатыг олж тодорхойлсон тий. Одоо болохоор координат өгсөн үед AB векторыг илэрхийлж байгаа төгсгөлийн цэгийн координатыг олох бодлого байна. За бодлолтод анхаарал хандуулъя. A цэгийг OX тэнхлэгийн дагуу 3 нэгжээр эерэг чиглэлт тийм ээ. Y тэнхлэгийн дагуу доошоогоо 2 нэгжээр шилжүүлсэн гэсэн үг. AB векторын координат маань тэрийг илэрхийлж байна тийм ээ. 3 хас 2 гэдэг юм. Тэгэхээр B цэгийн координат бол A цэгийн координат дээр X дээр 3-ыг нэмнэ. Тэгэхээр 2 дээр 3-ыг нэмээд 5. Y дээр нь хас 2-ыг нэмнэ. A цэгийн Y нь 3, тэрэн дээр хас 2-ыг нэмэхээр 1. Тэгэхээр B цэгийн координат маань 5 1 гэсэн цэг шилжих нэ. A цэг маань энэ вектороор зөвгдөд 5-1 гэсэн цэг буюу төгсгөлийн цэгтэй шилжиж байна гэсэн. За одоо зурж харуулах юм бол энэ байна. A цэгийн координат 2, 3 байсан тийм ээ. Бид нэр сая баруун тийш нь 3 нэгжээр, доош нь 2 нэгжээр шилжүүлээд B цэгт хүрсэн. Тэгэхээр AB векторыг зурагт төрслөх юм бол ийм хэлбэртэй зурагдах нь байна. За векторыг суур вектороор задлах гэдэг бол одоо нэмэлтээр 10 дугаар ангид орж ирж байгаа агуулга. Тэгэхээр бүгд дээр координатын хавтгай дээр координатын их дээр төвтэй тэр улаанаар тэмдэглэсэн вектор одоо координатын абсцисс тэнхлэгийн эерэг чиглэлд векторыг улаанаар мөн ординат тэнхлэгийн эерэг чиглэлд синхрэр вектор. Тэгээд энэ улаан векторыг болохоор 0 1 гэсэн векторыг и вектор гэж тэмдэглэе. 1 0 гэсэн векторыг болохоор g вектор гэж тэмдэглэе. За тэгвэл дараах тодорхойлолтонд анхаарлаа хандуулъя. E ба G векторууд харгалзан OX, OY тэнхлэгийн эерэг чиглэлтэй, ижил чиглэлтэй байна. Тийм ээ? Мөн урт нь болохоор 1 урттай байна. Хоёулаа энэ хоёр векторын урт нь 1 байна. Тэгвэл эдгээр векторыг E вектор нь болохоор 1 0 гэсэн координаттай, G вектор маань 0 1 гэсэн координаттай. Энэ хоёр векторыг суур нэгж вектор гэж нэрлэдэг. Суур нэгж вектор гэж нэрлэдэг. За тэгэхээр суур векторын тухай ойлголттой боллоо. Тэгээ дараагийн бодлогонд анхаарлаа хандуулъя. За багш нь координатын хавтгаад А вектор аваад А вектортэй тэнцүү векторыг координатын их дээр төвдөгөр байгуулъя. За тэгээд байгуулсан векторынхаа төгсгөлийн цэгүүдээс координатын тэнцлэгүүдэд перпендикуляр шулуун датаад тэрний төгсгөлийг C X 0 гэсэн координаттай D Y 0 гэсэн координатор тэмдэглэе. А, О гэд тэр векторыг тэмдэглэчихье. А вектортай яг тэнцүү вектор байгаа. За одоо координат их дээр нөгөө 1 урттай буюу E вектор 1 0 координаттай улаанаар E векторыг төрслөе. Мөн G векторыг төрслөе. OM, ON гэсэн OM гэдэг E вектор, ON гэсэн суур векторуудыг байгуулсан байгаа. Цинхэр улаанаар тийм ээ. За тэгээд одоо бид нөгөө өгдсөн А векторын координатын их дээр төвтэй зөөцсөн байгаа шүү дээ. Тэгэхээр А вектор маань зургаас харахаар А вектор маань АО вектор шүү дээ, тийм ээ. АО вектор маань ОЦ дээр ОД-г нэмсэнтэй нийлбэртэй тэнцүү, нийлбэр вектортэй тэнцүү. Бид нэр векторын нийлбэрийг гурвалжны дөрмөөр олддог, тийм ээ. За тэгэхээр ОЦ вектор маань X тэглэхтэй эерэг чиглэлд И вектортэй ижил чиглэлтэй байгаа. Тэгэхээр X-ийг үржих нь E хэлбэртэй. Тэ мэ? OD вектор маань, OD вектор маань Y тэнхлэгийн эерэг чиглэлтэй, ижил чиглэлтэй бөгөөд Y-ийг үржих нь G урттай байгаа. Y-ийг үржих нь G. Хэдэн Y байна те? За тэгээд тэгэхээр бидний нөгөө анхны A вектор маань X-ийг үржих нь E вектор дээр нэмэх нь тэр улаанаар өгсөн байна. Багш нь хараарай. Y-ийг үржих нь G вектор болно. Тэгэхээр энэ хүү нийлбэрийг А векторыг EG координатын суур нэгж вектораар задлаа гэж ярьдаг. Хоёр вектораар EG вектораар задлаа. EG вектор маань суур нэгж вектор гэж хэлдэг гэдэг үтсэн шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ дурын векторыг координатын их дээр төвтэй тэнцүү вектораар байгуулад тэгээ яах нь вэ? Координатын вектор дээр задлаж болох нэ. За тэгэхээр альва А векторын координатыг X, Y хостоогоор харгалзуулж авах юм бол А векторыг одоо X, Y координаттай вектор гээд тэр векторын координатыг X, Y донд бүтэн төлөөлж чадна. Тэгвэл А векторыг нөгөө багш нь түрүүн хэлжсэн те мөрийн дагуу X, Y координаттай А вектор гэж тэмдэглэж болно. Эсвэл А векторын координатыг баг нь хэлбрээр X, Y гэж матриц шиг тэмдэглэж болно. Тэгэхээр векторын координатыг бас ингэ тэмдэглэх нэ.
За дараагийн бидний мэдэх ёстой нэг сэдэв бол агуулга бол радиус вектор гэж юу хэлдэг. Тэгээд радиус векторыг ашиглаад векторын уртыг хэрхэн тодорхойлох вэ гэсэн сэдэв байгаа. За багш нь бас нэг А вектор координатын систем дээр авъя. А векторыг яг уу координатын их дээр төвтөөгөөр OP А вектортэй тэнцээ OP векторыг байгуулъя. За тэгээд P-цгээс координатын хавтгаад перпендикуляр P1 цэгийг болгочихъя. За энэ B-цгийн координатыг OP векторын координат гэдэг. Яагаад вэ гэхээр бид нэр координатын их дээр төвтэй вектор учраас P-цгийн координат X1 Y1 байх юм бол OP векторын координат мөн X1 Y1 байна. Өмнөх юм дээр үтсэн тийм ээ. Координатын их дээр эхлэлтэй одоо O эхлэн P төгсгөлн шүү дээ бидний векторын. Тэгэхээр векторыг арадиус вектор гэдэг. Тэгэхээр тэр анхны өгөгдсөн А векторыг бол бид нэр арадиус вектороор илэрхийлчлээ тийм ээ. Тэгэхээр аливаа вектортэй тэнцүү векторыг координатын их дээр төвтэй эхлэлтэй байгуулж арадиус вектороор төрсөлж болдог. Ямар ч векторыг арадиус вектор хэлбэрээр төрсөлж болно гэж. За АП векторын урт нь одоо Пифагорын теорем бичиэд бид нэр өмнөх мэдлэгээ ашиглаад олъё. Тэгвэл яах юм? ОП1-ийн квадрат дээр P1P-ийн квадратыг нэмсэн. Нэмээд язгуур авсантай тэнцүү байгаа тийм үү? Тэгэхээр бид нэри ОП векторын координатоор нь бичих юм бол векторын эхний координат болох X1-ийн координат дээр хоёр дахь координат болох Y1-ийн координатыг нэмээд квадрат зэрэг төвшүүлээд нэмсэн квадратуудын нийлбэрээс язгуур авсантай тэнцүү байх нь. За тэгэхээр радиус вектор ашиглаад векторын уртыг бид нэр тодорхойллоо. За тэгэхээр энэ агуулга дээрээ жишээ бодлого бодож үзье. За бидэнд болохоор А вектор өгсөн байна. А, Б, С гэсэн 3 вектор өгсөн байна. За 3 векторын координатуудыг анхааралтай хараарай хүмүүдээ. Багш нь энд А, Б вектор, Б, С 2 векторыг хараарай. Хасах 1, 4, 4 хасах 1 гэсэн вектор байна. Тэгэхээр энэ 2 вектор тэнцүү вектор мөн үү биш үү таад боддоо. Тэгэхээр ямар векторыг тэнцүү вектор гэж зүгээр ингээд утсан бэлээ. Хэрвээ векторын чиглэл нь нижилхэн бас урт нь тэнцүү байвал тэнцүү вектор тийм ээ. Гэтэл энэ хоёр BC хоёр вектор маань координатууд нь эсрэг тэмдэгтэй буюу эсрэг чиглэлтэй байна. Тэгэхээр эсрэг чиглэлтэй вектор болохоос биш тэнцүү вектор биш тийм ээ. Бас бид нар уртыг нь олоод шалгачихж болно сая урт болох том явдсан юм чи. За эхлээд А векторын уртыг дараа нь 3B векторын уртыг хас 2C векторын уртыг олоо гэсэн юм. За тэгэхээр саяны томьёогоо ашиглаад хэлбэрхан олчих чадна. А векторын урт бол координатуудын квадрат зэрэг төвшүүлээд нэмсэнтэй тэнцүү буюу А векторын эхний координат 3, Б хоёр дахь координат нь хас 2 байна. Энэ хоёрыг квадрат зэрэг төвшүүлээд нийлбэрийг авлаа. Язгуур гаргахаар язгуур дотор 13 гэсэн эр арсенал хариу гарч байна. За 3B векторын координат уртыг одоо жишээлбэл яаж олох вэ гэж. Тэгэхээр дээр B вектор өгсөн байна. Векторыг тоогоор үржихдээ мөн дараагийн чинь дээр бид нэр үзэн хасах 3-аараа харгалзах координатуудыг үржтдэг. Тэгэхээр B векторыг хасах нэг координатыг 3-аар үржихээр хасах 3 болно. 4 координатыг 3-аар үржихээр 12 болно. Энэ хоёр координатыг квадрат зэрэг дэвшүүлээд нэмэх юм бол 3B векторын урт буюу язгуурдоор 153 гэж гарч байна. За мөн адилхан хасах 2C векторыг олохдоо мөн C векторын координатуудыг хасах 2-оор харгалзавлан үржүүлнэ. Тэгэхээр нэгийг хас 2-оор үржихээр хас 2 тийм ээ. Хасах 4-ийг хас 2-оор үржихээр нэмэх 8. Тэгээд квадратуудыг нь олоод хооронд нь нэмээд язгуур авах юм бол хасах 2C векторын урт нь язгуурдоор 68 гарч байна. За одоо сурах хүчгийнхаа бодлогоос суур вектораар одоо хэрхэн задлах вэ? Векторын уртыг яаж олох вэ гэдэг сэдвээ баттгая. Сурах хүчгийнхаа 123 дугаар хуудасны 23 дугаар бодлогыг гаргаарай хүмүүдээ. За тэгэхээр энэ бодлого маань ийм зургууд өгсөн байгаа. Зургт өгсөн векторуудыг ийжи суур нэгж вектораар задалж бичээд уртыг ол гэсэн байна. Уртыг ол гэсэн байна. За энд А, Б, С, Д, И гэсэн 5 вектор байна тийм ээ. Тэгэхээр энэ 5 вектор дээр бид нар мэдлэгээ баттгахад бол хангалттай сая одоо векторын суур вектораар задлах уртыг олох чадвартай болно гэж хөшин ойлгож байна. За нэгдүгüрт нь болохоор А векторын координат бол X нэглэгийн дагуу баруун тийшээ 1, дээшээ 3 нэг шилжиж эхлэлийн цэгээсээ төгсгөлийн цэгтээ хүрсэн байна. Тэгэхээр А векторын координат 1, 3. А суур вектораар задласнаа багш нь улаанаар битсэн байна. Тэгэхээр нэгийг 1 и дээр нэмэх нь 3 G вектор гэж суур вектор задлана. За А векторынхаа уртыг болохоор саяны сүлд үтсэн томьёогоо ашиглаад
координатуудын квадрат зэрэг төвшүүлээд нэмчин. Тэгэхээр А векторын урт нь язгуурдаар 10 гарч байна. Үүнтэй мөн адилаар Б векторыг олъё. За Б векторыг зургаас хараарай. Б векторын эхлэл цэгээсээ эхлээд зүүн гарт тийшээ 2, дараа нь доошоо 1 нэгжилдсэн байна. Б векторынхаа зургийг хараарай. Тэгэхээр Б векторын координат бол хасах 2, хасах 1 гэсэн үг. Тэгээд суурь вектораар задлах юм бол хасах 2-ийгээс хасах 1 G вектор өөрөөрлөл хасах 1-ээр үржиж байгаа тийм векторын тийм учраас хоорондох тэмдэг нь хасах болсон. За B векторын урт нь хасах 2-ийн квадрат дээр нэмэх нь хасах 1-ийн квадрат буюу 5 гарч ийн язгууртур 5. За ийм байдлаар нөгөө векторуудыг мөн адилхан болно. За C векторын координатыг хараарай. Эхлэл цэгээсээ эхлээд зүүн гарт тийшээ 2 1 шилжээд дээшээ доошоо шилжээгүй байж шилжилт байхгүй. Тийм учраас яг хуу зүүн тийшээ 2 1 жир шилжэхээр хасах 2 тэгээд тэг гэсэн координаттай вектор байна. C вектор маань суурь вектораар задлах юм бол хасах 2-ыг үржих нь E дээр нэмэх нь тгийг үржих нь G буюу хасах 2 E вектор гарна. Улаанаар огшин суурь вектораар задласнаа битсэн байгаа. За доод талд нь уртыг олсон. Векторын уртыг модуль дотор тэмдэглэж байна тийм ээ. За квадрат зэрэг төвшүүлэхээр урт нь 2 гарч байна. За D векторын координатыг харъя. Эхлэл цэгээсээ баруун тийшээ 1 1 шилжээд дээшээ 2 1 шилжсэн байна. Тэгэхээр D векторын координат бол 1 2 гэсэн үг. За суурь вектораар задлах юм бол 1-ийг үржих нь E дээр нэмэх нь 2-ийг үржих нь G болно. А уртыг нь олох юм бол 1-ийн квадрат дээр 2-ийн квадратыг нэмээд язгууртур 5 болно гэсэн үг, тийм ээ. За одоо энд B вектор, D вектор хоёрын урт нь ижилхэн гарчлаа. Язгууртур 5, язгууртур 5 гэдэг. Тэгэхээр энэ урт нь ижилхэн гарч байгаа хоёр векторыг тэнцвэр вектор мөн үү? Зургаас харъя. D вектор маань дээшээ чиглэсэн вектор байна. B вектор чиглэл нь эсрэг өөр байна, тийм үү? Өөр чиглэлтэй байна. Тэгэхээр энэ хоёр урт нь тэнцвэр боловч чиглэл нь өөр болохоор бас л яг тэнцвэр вектор биш. Уртаараа л тэнцвэр болохоос биш. Урт нь ч тэнцвэр, чиглэл нь тэнцвэр гэж тэнцвэр вектор болдог байгаа. За сүүлчийн E вектор бол эхлэл цэгээсээ зүүн гарт тийшээ 1-ээр доошоо 4 1 жир шилжсэн байна. Тэгэхээр хасах 1 4 координаттай E векторын координат суурь вектораар задлах юм бол E вектор нь хасах 1-ийг үржих нь E, хасах нь 4-ийг үржих нь G болно. За уртыг олохоор хасах 1-ийн квадрат дээр 4-ийн квадратыг нэмээд язгууртур 17. За сурагчгийн бодлого бол ийм бодлогод байна. За дараагийн бидний мэдэх ёстой нэг юу бол векторын үйлдэлийг координатор илэрхийлэх гэж байгаа. Бид нар векторын үйлдэлийг 9-р ангид мөн 10-р ангийн эхний хичээлүүд дээр болохоор яасан гэхээр дандаа векторыг нэмэх гурвалжны дүрэм, параллелограммын дүрэм гээд зургаар илэрхийлжсэн бол одоо координат ашиглаад нэмэх хасах үржих үйлдэлийг хэлбэр хийх нэ. За 5-р бодлого жишээн дээр 3 вектор өгсөн байна. Тэгээд 3А дээр нэмэх нь 2B, хасах нь 5C векторыг олоо гэж. За тэгэхээр векторыг нэмэх хасах тоогоор үржих үйлдэлийг бол 9-р ангид үзсэн гэдгээр багшин түрүү хэлсэн тийм ээ. Тэгээд одоо 10-р ангид бас бид нар баттгаад үзэж байгаа. А векторын координат x1, y1, B векторын координат нь x2, y2 байг. Тэгэх юм бол А вектор дээр B векторыг нэмэхдээ А векторын эхний координат төр B векторын эхний координатыг нэмнэ. x1 дээр x2-ыг мөн А векторын 2-р координат дээр Б векторыг 2-р координатыг нэмж алдаг. Харгалзах координатуудыг нэмждэг. Хасахтаа болохоор 1-р координатаас нь 1-р координатыг, 2-р координатаас нь 2-р координатыг харгалзуулан хасчихдаг юм байна. За 3-д нь векторыг тоогоор үржих, бид нар сая үрдсэн тий. Харгалзах координат тус үрийг нь К-г үрчих нь X, Y-г үрчих нь X гэд үрчиждэг юм байна. К-ын дурын бүхэл тоо бодиттоо байна гэсэн үг тийм ээ. За одоо бодож эхлэе бодлогоо. Эхлээд бүгдээрээ 3 вектор дээрээ векторыг 3 векторыг тоогоор үрчээд 3А вектор, 2Б вектор, 5С векторуудаа олчих. Харгалзах координатуудыг үржээд болохоор хялбархан байгаа. А векторын координат 3 хасах 2, 3-аар үржихээр 9 хасах 6 болно. Б векторын координат хасах 1 4, 2-оор үржихээр хасах 2 8 болно. С векторын координат маань мөн хасах 1 4 байгаа. 5-аар үржихээр хасах 5 20 болно. За одоо дараа нь бид нэр өгсөн вектор илэрхийллийнхаа утгыг олох юм бол 3А вектор дээрээ 2Б вектора нэмээд тэгээд 5С вектора хасахаар бидний вектор илэрхийллийн хариу тэр нийлбэр ялгуураар илэрхийлсэн вектор маань 12 хасах 18 гэсэн утгатай болж байна. За вектор дээрх үйлдэлүүд. За одоо дараагийн сурагчид дээр ямар бодлого байна вэ? Сурагчгийн 127-р хуудасны 37-р бодлогыг авч үзье. Хэрвээ А цэгийн координат нь 3 хасах 1, Б
B-цэгийн координат нь 5 нэг. Энэ бол цэгийн координат байна тий, векторын координат биш. Бол AB векторын координат ба бүтэйг олгож байна. За тэгэхээр векторын үйлдэлийг координатор илэрхийлэх нэг бас нэг арга болвол цэгүүдийнх нь координат өгсөн үед векторынхаа координатыг олдог байгаа. За векторын координатыг эхлэл төгслийн цэгээр нь илэрхийлдэг. Том яг авч үзье. Тэгэхээр AB вектор эхлийн цэг нь A, A цэг нь X1, Y1, төгсгөлийн цэг B цэг нь X2, Y2 төгсгөлтэй байг. Тэгвэл AB векторын уртыг модулд дотор AB гээд эцсийн цэгээс нь эхний цэгийн хасаад квадрат зэрэг төвшүүлээд Y2-оос 1-1 хэсэг квадрат зэрэг төвшүүлээд олдог байх нэ. За тэгэхээр бодлогын бодлтыг харъя. Тэгэхээр AB векторын эхлэл төгсгөлийн координат өгсөн үед векторын координатыг олохдоо эцсийн цэгийн абсцессаас эхний цэгийн абсцессыг хасна. X2-оос X1-ийг хасна. Ингээд AB векторын маань эхний координат гарна. Хоёр дахь координат нь эцсийн цэгийн ординатаас эхний цэгийн ординатыг хасна. Өөрөөр хэлбэл Y2-оос Y1-ийг хасна. Ингээд векторын маань хоёр дахь координат гарна. За бидний жишээнээр болохоор B цэгийн координат маань абсцесс нь 5 байгаа, 5-аас 3-ыг хасаад векторын маань эхний координат 2 гарна. Мөн ординат нь болохоор B цэгийн ординат нь болохоор 1 байгаа. 1-ээс хасах 1-ийг хасахаар хасахын нэмэх 1-гээд 2 гарна. Тэгэхээр бидний векторын координат бол 2 2 гэсэн координаттай гарч байна. AB вектор маань тийм. За AB векторынхаа уртыг олох юм бол одоо координатуудаа квадрат зэрэг төвшүүлээд авчих шүү дээ, тийм ээ. Тэгэхээр язгууртар 8 буюу 2 язгууртар 2. За өнөөдрийн хичээлээр үзсэн бодлогоудаа баттгаад багш нь 2 дасгал өгье. 1-дүгээрх нь болохоор сурах бичгийн 127-р хуудасны 38, 39-р бодлогыг бодоорой. Дараа нь болохоор сурах бичгийн бус их үсвэрээс авсан ABC гэсэн 3 вектор өгсөн байна, тийм ээ. Энэ 3 векторуудыг өнөөдрийн үзсэн аргаараа суур векторар задлаад дараа нь координатыг автгаад векторуудаа байгуулна. Мөн уртуудыг нь олоорой хүүхдүүдээ. За, анхаарал тавьсанд баярлалаа. Хичээлээ сайн эцгээгээрэй.